Ажил хоорондын ашиглалтанд Монгол улсын эрх ашгийг хамгаалах тухай улсын хурлын 2019 оны 12 дугаар тогтоолын эргэжилтэнд хяналт авах ажлын хэсэг өнөөдөр Риотын төгс төлөөлөгчтэй албан ёсны хилцээгээ эхэллээ. Засгийн газрыг төлөөлж өнөөдрийн хилцээнд ажлын хэсгийн бүрэлдэхүүн багтсан гишүүд Риотын төг компанийг төлөөлж Монгол улсад ирээд байгаа тус компани засгийн группийн захирал бол тэргүүдэд төлөөлөгчд оролцлоо. Ажлын хэсэг 1-р далдуурхаан бүтээн байгуулалтын буюу Дубайн төлөвлөгөөг цуцлах, 2-р татварын маргааныг эцлэн шийдвэрлэх, 3-р 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээнээс хойш хийгдсэн нийт гэрээ хилцээрүүдэд нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөд байсан юм а. Өнөөдөр төрийн ордонд ихэлсэн энэхүү хилцээний тухайд улсын хурлын гишүүн төр хорооны дарга даваа сүрэн улсын хурал Дубайн гэрээ цуцлагдсан тохиолдолд 1-р манай ноогдол ашгийг 2051 он хүртэл хойшлуулсан 4.3 тэрбум Америк долларын зээл, 2-р Риотын төгийн авч байгаа баталгааны 1.9% үйлчлэгээ үзүүлсний 1% хурамжууд, 3-р техник эдийн засгийн үзүүлэлтийг заавал мөрдөх баримт бичиг биш гэж үзсэн заалт, 4-р 1.8 тэрбум Америк долларын зардлын хэрэгтрэлтийг хүлэн зөвшөөрсөн заалт гэх мэт манай тохиролтой Дубайн гэрээний заалтууд бүгд цуцлагдана гэж үзэж байгаагаа өөрийн сошиал хуудасаараа дамжуулж мэдгдэж байсан. Түүнчлэн энэхүү хилцээгээр хөрөнгө оруулалтын гэрээнд Монгол улсын эрх ашгийг хохироосон заалтуудыг өөрчлөх, гэрээг сайжруулах асуудлыг хүндсэн байна. Дараагийн үедээ засгийн газар нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлсэн